Архив ерөнхий газрын дарга Энх батар архив албан хэрэг хөтлөлтийн тухай хуулийг хэрэгжүүлэх орон нутгийн төрийн архивт бэхжүүлэх болон архивын сан хөмргийг баяжуулах талаар авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ, олон улсын ижил төрлийн байгууллагын харилцаа хамтын ажиллагаа, архивын цахим шилжилт үйлчлэхний талаар танилцууллаа. Хууль зүйн багш ораны дараг Мөнхбаатар Монгол төрийн түүх үндэсний ашинамжийг хадгалж хамгаалж төрийн албын өвч хэргийн эргэлтийг нэгдсэн нэг стандартар хангаж ажиллаж байгаа архивын байгууллагын нэг салбарын хаагч та тайлбар хэлэрхилээд архивын салбарын харилцаг зохицууласан анхны 1998 он архивын тухай хуульд нэртэ батлагдж байсан бөгөөд Монгол Улсын хурлаас 2020 оны 4 дүгээр сарын 24-ний өдөр архив албан хэрэг хөтлөлтийн тухай хуулийг шинжлэн баталж Олон зарчмын хүрээл оруулсан тухайлбал төрийн багуулагын албан хэрэг хөтлөлтийн асуудлыг анх хуйлчилсан архивын баримтд цахим хэлбэр шилжүүлж цахим мэдээллийн сан бүрдүүлж хувь хүн өөрийн бүтэц болон хуулийн дагуу авсан баримттараа архив үүсгэж болох архивын ажилтны ажлах нөхцөл нийгмийн баталгыг хангах тогтмор цогцтой ажлах нөхцөлийн нүхцал талаар тодорхой зөвсөлт орсон гэдгийг онцллаа. Архив ерөнхий газрын дарга их хотро 37 Төрийн архив ажлаж Үндэсний төв архив болон 21 аймаг нийслэлийн архивууд ий дөкүмент цэг гอฟ цэг юм. И архив скүц цэг юм. Цахим хуудсаа ашиглан тангарын усгэр баталгаажуулан архивийн үүвшиг цахимар үйлчлүүлсэн бөгөөд 2022 оны 20501 лавлагаа өгч иргэдийн 310 сажд үргий хэмнсэн гэсэн тооцоо гарсан тул түнчлэн ий мөнгөлөө цахим хуудсаар 10 төрлийн лавлагаа олгож байгааг саналзууллаа. Үндэсний төв архивт 16 дугаар зүүнээс хоших түүхэн үйл болгогдлоо. 1209-с хүмэргийн 3618-644 хатгаламжийн нэгж баримт хатгаалагдж байгаа бөгөөд эдгэрийг 1500-1600 оны үед хамаарах үесэнд эрэх баримт 1674-1911 оны үед хамаарах Манжиугийн хүмэрэг 1911-1921 оны үед хамаарах Богод хаан толсын үеийн хүмэрэг 1921-1990 оны үед хамаарах Ардын засгийн үеийн хүмэрэг 1990 оноос одоог хүртэл ардчлалын үеийн хүмрэгс англилд хуван авч үзэж байна. Хууль зүйн байгалын дараг Мөнх Батар байгууллагын ажилтны бүтэцэд хамгийн их нөлөө үзүүлвэл алба хаагчд ажил тасгалт хангалуун байх. Ажлах нөхцөл нэмийн баталгаа хангах явдлаа дэвгэд архив албаны хөдөлтийн тухай хуулийг баталгаа хүчигдэж энэ асуудал нийлээд анхаарал хандуулж хамгийн хүнд нарийн ажилыг гардan хийж байгаа архивч, архивч судлаач нар, сан хүмрэгч, сэлбэн засагч Архивын баримтын хадгалахын технологич, баримт ариутгагчаар ажиллаж байгаа төрийн албаачд 10 жилийн тутам нэгжлийн үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуул алдагддаг болсныг арилж цаашид ажиллах нөхцөл нийгмийн баталгааг хангахд анхаарч ажиллахаа илэрхийлээ.